Сайн байна уу, Амраа? Чамд энэ өдрийн мэндийг хүргэе. Ажил төрөлжин нь сайн байгаа биз дээ? Манайхан бүгд сайн байгаа. Чи яагаад нутагтаа ирэхгүй удаад байгаа юм бэ? Нутаг усныхан бүгд чамайг асуугаад л байх юм. Ойрдоо найз нь чамтай уулзаж багын дурсамжтай мөчүүдээ ярьж суухыг их л хүсдэг боллоо. Магадгүй уулзаагүй удсан болоод л тэр байх. Найз нь чамд нэг зүйлийг хэлэх хэрэгтэй. Магадгүй одоо цаг нь болсон байх. Би хүүхэдтэй болсон. Хүү маань одоо 6 настай. Энэ талаар чамд одоо хэлж байгааг минь уучлаарай. Энэ бол чиний хүүхэд. Нутагтаа ирж төрсөн хүүтэйгээ уулзаарай. Хүү бид хоёр чинь чамтай уулзахыг тэсэн ядан хүлээж байгаа шүү. Хүндэтгэсэн Чойдогийн Аяглав. Чи том болоод ямар хүн болох вэ? Би юу? Би том болоод хотод очоод аав шиг мужаа болно. Харин чи том болоод ямар хүн болох вэ? Би ч нутагтаа амьдарна. Манай нутаг сайхан шүү дээ. Чи энийг уут хадгалж яваарай. За, миний хүү, ор. Сайн явж ирэв. Ажил төрөл сайн уу, миний хүү? Сайн явж ирлээ. За, дээшээ суу, миний хүү. Маа, миний хүү, цай. Өө зэ. Тэгээд за, миний хүүгийн ажил төрөл сайн. Сайн сайн. Хотод нөр сонин сайхан юу вэ? Юу ах вэ дээ? Ажлаа хийгээл байж лээ. За, чи нэг хоол зайны аюу. Ийм л юм болчихлоо шүү дээ. Хүү минь. Яасан ч хэцүү хорвоо дээ. Чамайг мөн ч их ярьдаг байсан даа мөн. Охиноос минь үлдсэн ганц өргөнөл хөгш надад ханиулж дэлгийн минь хөвчээж явна даа. Миний унссан газар угаасан ус. Миний аз жаргал, миний хайр дурлал, миний гэр бүл бүгд энд л байж. Загсанд ус хэрэгтэй адил би түнд хэрэгтэй. Одоо чи бид хоёр үүрд нэг гэр бүл.